банкны хувьд нэмэлт өөрчлөлтөөс гүшүүд өргөн барьсан байна. За, ер нь бол Монгол банкны хараат бас бий даасан байдлыг л одоо нэмэгдүүлэх энэ чиглэлээр одоо голлож өөрчлөлт орж байгаа гэж ойлгож байна. За, гэхдээ энд үдэл хөдлөлийн хувьд бас хэд хэдэн зөвлөлтөө бас санал нийлэхгүй байна. Төвнийг хэлээ. За, Монгол банк бол одоо нэгдмэл тогтолцоотой төвлөрсөн удирдлагатай ийм байгууллага. Ийм учраас Монгол банкнаас гарч байгаа үндсэн шийдвэрүүдийг бол Монгол банкны ерөнхийлөгч гаргаж явах ёстой. Энэ хуулийн төслүүд бол одоо мөнгөний бодлогын зөвлөлдөр бол шууд шийдвэр гаргахаар бусад одоо зөвлөл газруудад одоо эргэцүүлэн хэм хэмжээ тогтоосон актууд гаргахаар их олон зөвлөлүүдийг шилжүүлсэн байна л да. Ийм учраас Монгол банкны үйл ажиллагааны төлөө бол Монгол банкны ерөнхийлөгч хариуцлага хүлээнэ. Угаасаа ийм учиртай бусад улс орнууд ч ийм байдаг. Ийм учраас энэ удирдлагын зөвлөл гэдэг юм уу, мөнгөний бодлогын зөвлөл, даргаын зөвлөл гэсэн ийм одоо зөвлөлүүдээр одоо энэ эрх мэдлийг бол ингэ тарааж болохгүй. Нөгөө төгөр ер нь энэ зөвлөл юм бол зөвлөхөл үүрэгтэй гэдгийг ойлгох хэрэгтэй. Зөвлөмж гаргаж болно. Зөвлөмж гаргаж болно. Тэр зөвлөмжийг Монгол банкны ерөнхийлөгч авч болно. Үгүй бол өөрө шийдвэр гаргахтаа ашигладаг л байх нөхөс биш. Одоо ийм байж таарахгүй. Мөнгөний бодлогын зөвлөгөөр энэ тэнд байгууллагуудаас цуглуулсан хүмүүсээ шийдвэр гаргуулна гэж байхгүй шүү дээ. Тэрнийхээ төлөө Монгол банкны ерөнхийлөгч хариуцлага хүлээж авах ёстой. Монгол банкны ерөнхийлөгч бол өөрө энэ мөнгөний бодлого энэ банк санхүүгийн системийн хамгийн гол шийдвэрүүд гаргадаг хүний хувьд бол энэ хариуцлагатай байх юм. Зөвлөлийн энэ хуулинд нь сайдрах тусгаж өгөх ёстой. Одоо Монгол банктай холбоотой олон асуудлууд яригдаж байна. Өмнөх удирдлагуудтай холбоотой Монгол банкны ерөнхийлөгч байсан хүн хууль бус үйл ажиллагааны хадлаа бас одоо саатуулагдсан мэдээлэл гарч байна. Үүнтэй холбоотой олон банкуд бусад хүмүүсийн асуудлууд бас яригдах байх. Гэхмэчлэн ийм учраас энэ асуудлууд бол их хурдтай анхаарал тавьж ажиллах ёстой гэж бодож байгаа юм. За, ер нь энэ зөвлөлүүд рүү шилжүүлэхүүгээр одоо ерөнхийлөгч нь өөрөө гаргадаг байя гэсэн. Үүн дээр одоо тодорхой зөвлөлүүдээр шийдвэр нь гарахгүй зөрөлдүүл яах юм бэ? Аль эсвэл одоо маш бага хугацаатай шийдвэр чухал шийдвэрүүд одоо юу гэдэг нь 51% гэдэг юм уу, бага хугаар дэмжигдүүл яах вэ? Түүнийг хэрэгжүүлэх юм уугүй юм уу гэдэг асуудал гарна шүү дээ. Ийм учраас Монгол банкны ерөнхийлөгч одоо энэ шийдвэрүүдийг гаргаад явах нь зүйтэй хаа гэсэн ийм одоо үзэл бодлын зарчим байр суурьтай байна. За, нөгөөтэйгөр энд би бас нэг ганц хоёр зүйлийг бас ойлгохгүй байгаа юм асууад өрхий. За, яг би өөрөө банкны мэрэгчлэн хүн биш, гэхдээ хууль чуныг бас 2-3 зүйлийг тодруулах гэж бодчих. За, энэ хуульд хуулийнхаа үндсэн зорилтыг өөрчилж байгаа юм байна л да. За, энэ 4-р зүйлийн 1-д байна. Монгол банкны үндсэн зорилт нь үнийн тогтвортой байдлыг хангах чиглэлдэнэ гэсэн байна. Үнийн. За, өмнө ямар байсан бэ гэхээр энэ 4-р зүйл дээр нь бол Монгол банкны үндсэн зорилт бол төгрөгийн тогтвортой байдлыг хангах гэж. За, ингэхээр төгрөгийн тогтвортой байдлыг хангах гэж л би ойлгоод байгаа. Монгол банкны үүрэг бол ийм үүрэгтэй байх. Гэтэл одоо үн тогтвортой байдлыг хангах гэдэг маань одоо ямар юм руу явж байгаа юм болоо. Энэ өөрөө үзэл баримтлын шинжтэй их том өөрчлөлт шүү. Том өөрчлөлт шүү. Хэрвээ ингэж хуулийн төсөл үзэл баримтлын шинжтэй юм өөрчлөх юм бол энийг шинжсэн найруулгаар хийдэг хууль та. Хууль тогтоомжийн хуулиар шинжсэн найруулга болно. Түүнээс чинь нэмэлт өөрчлөлт бол биш бол. Тэгэхээр энийг бас одоо манай Монгол банкных нь тайлбарлаж өгмөр байна. Үнийн тогтвортой байдлыг хангана гэдэг маань одоо нөгөө төвн тогтоохтой холбоотой энэ юм руу засгийн газрын ажил руу зах зээлийн ажил руу одоо Монгол банк яваад орч ийнэ үгүй юу? А, төгрөгийн тогтвортой байдлыг хангах гэдэг маань яагаад үндсэн зорилт байгаа болчоо гэдгийг тодруулж асууя. За, нөгөө төгөр энэ үндсэн хуультай холбоотой бас нэг зөрчилтэй зүйл харагдаж байна. Энийг уншихаар. За, төслийн 10 дугаар зүйлд нь Монгол банк мөнгөний бодлогыг боловсруулан улсын хурлд өргөн бидүүлэхээр заасан. За, мөн ингэ заахтаа 3-р хэсэгт нь Улсын хурал мөнгөний бодлогыг Монгол банкны өргөн мэдүүлсэн агуулгаар батлна гэж заасан байна. Тэр өөрчлөж болохгүй гэсэн үг шүү дээ, тийм ээ. Улсын хурал бол өөрөө бүрэн эрхтэй, хууль тогтоох бүрэн эрхтэй. За, Мөнхбаатар гүшүүнд 1 минут хэмжээ өгье. За, энэ үндсэн хуулийн асуудал дээр үндсэн хуулийн 25 дугаар зүйлд энэ улсын хурлын бүрэн эрх бий л дээ. Энэ дээр улсын хурал нь төрийн санхүү зээл албан татвар мөнгөний бодлого улсын эдийн засгийн нийгмийн хөгжлийн үндсэн чиглэлийг тодорхойлж за улсын төсөв түүний гүйцэтгэлийн тайланг одоо батлах ийм онцгой бүрэн эрхийг заагаад өгсөн байгаа юм ба. А, мэдээж одоо бас хараат ус байхтай байх гэсэн энэ санааг нь ойлгож байна. Гэтэ үндсэн хуульд өөрчлөлт ороогүй байхад та бүхэн манаас ингэж болохгүй. Яагаад тэгэхэр улсын хурлын өөрийнх нь бүрэн онцгой бүрэн эрх. Ийм байтал Монгол банкны мэдүүлсэн агуулгаар нь шууд батлана гэж ингэж зааж өгөх нь бол үндсэн хуультай зөрчилдөнө. Ийм учраас үнийгээ заашаад засаад явах хэрэгтэй болж таарна гэдэг хэлий. Ийм учраас үндсэн хууль зөрчсөн нөхцөл байдал үргэлжлэх хүнд бол энийг томьёолд нь болоо өөрчлөлт явах хэрэгтэй гэж бодож байгаа юм. За, ер нь энэ дээр олон одоо хуулийн бичлэлтийн хувь, техникийн хувьд
хөдөлгөх томчтой одоо хуульчийн хувьд харахад олон зүйлүүд байна. Энд дээр холбоотой би сануулдаг бол ажлын хэсэг бас би. За, бараг санал хэлээд л ах шиг байна те. Гэхдээ тодруулж хариулах уу? 81-р микрофоныг өгье. За, 81-р микрофон. За, сайн байцгаана. Монгол Улсын Мөнгөний Бодлогын Газрын захирал Баяртава Мөнхбаатар гишүүний асуултанд хариулъя. За, эхний асуулт үндсэн зорилготой холбоотой, үндсэн зорилго дээр төргийн доктортой байдал гэж байгаа боловч хэрвээ та бүхэн Төв банкны тухай хуулийн 22-ын 2-р зүйлийг харах юм бол Монгол банк гадаад валюттай харьцах төргийн ханшийн бодлогыг тодорхойлж хэрэгжүүлэхдээ ханшин чөлөөтэй бөгөөд бодиттой байх, төргийн тогтвортой байдал болон үндэсний эдийн засгийн тэнцвэртэй хөгжлийг хангах зарчмыг баримтлана гэсэн ийм заалт байдаг. А 1-р тэр дээр 4-р зүйл дээр байгаа заалт бол өөрөө нэг талаас ханшийг тогтвортой байлгах, нөгөөх нь инфляцийг тогтвортой байлгах ийм хоёр агуулгыг дотор агуулж идэг боловч энэ 22-ын 2-р зүйлээр тодорхойлогдож байгаа нь уг заалт нь бол өөрөө үнийн тогтвортой байдал буюу инфляцид илүү анхаарал хандуулна гэсэн логикийн агуулга бол гарч ирдэг. Тэгэхээр зэрэг энэ заалтыг бол бид нэр хоёрдмал утгатай биш нэгдмал утгатай болгож ингэж тодруулж орж ирж байгаа юм аа. Эленкам голын гişүн. Асуулт асууя.